өнөөрөө дүр хамт таасан зүй бодоод байна. Өөр тараг баха. За Бистан Мудранов өнөөдөр Орос Монгол гэсэн бүхэн гүрнүүд финалдж байна. 60 кг-ын жин. Түгэрүүд бас ярахаар байна шүү. За өнгөрсөн жил 60 кг-ын жин Монголчууд хоёр дахь жилдээ дараалан дэлхийд финалдж байна. 60 кг Монголын жин юм а гэдгийг бас харуулж байна. 1996 оны Атлантын Олимпиад Монголын агуу бүгд орчлон дараамад Монголын одоо Атлантын Олимпиад цорын ганц хөрлөндөө нэг жин давж байла. 2004 оны өдгөөс 10 жил өнгөрсөн байна. Цаг хугацаа хурдан байна. 10 жилийн өмнө Афин Олимпиадд Хашбаатрын Цагаан Баатар авраг энэ жин хөрлөндөө давж байла. Монголын багийн цорын ганц медаль юм. Чарын одод Монголын үндэсэн жин арга байхгүй. Заарита аврагын алтан медалийн төгөөр байна. Хэнцүү атсан Мудранов атгалт ирэн сайн байна шүү. Хэнцүү тавихгүй юм. Яам нэг удаа хэвчээ шүү. Ер нь бол тогсоод хондрын бустаа сайхан мэдрээд хамгаалсан. Зүүн талдаа тэр тогцоог харж байгаа. Өөрөө зүрүүлээ атгамаар байна шүү. Өөрөө зүрүүлээ хэнцүү атгсан. Аа яа. Инграун гутан дээр угцгаа талуулж байна Мудранов. Опа баруун суудлыг ямар гой суудлаа баруун зүрх болсон энийг шулуудгын шүү. За энийг одоо ба юмигаа гаргаж торгийн өөрөө гараа авсан Мудранов өөрөө гараа авсан одоо торох хэвээр. Бүрмээр нь торох хэвээр. Мариус Филлер яга падаан солиод байгаа юм бэ? За Мудранов торголоо. Яг харахгүй маш гой суудсан яг саяны баруун суудлаа штэ уулна бол. Одоо дахиад зүрх суудлуулах чинь хэцүү байгаа та. Жи сайн жигэд туцсан. Я бомбчин бүх гэдэг ялгүй байсан юм итгэхгүй баг. Хургуул ирдэг. Алтан тутамдаад энэ 5-р өрөөнд дуршинаас өндөр төнд ажилласаар гадуулсан. Хүрм юм байна. Хутаа жигээр тэр дамжаа гардуу шилж байгааг харж байгаа. За бомбчин бүхчүүдийн шилж жил холбоос бол мөнгө та. Нэгнээс нэхрүү шилжих гэдэг бол. За хайрсаад. Үсгээд тусам драмаа. За өнгөрсөн жил одоо шүүгийн 8 гэнүү да. Амрада Болбаатар маань ядагчаа. За дэлхийн авраг болороо найзаа гэж амжилт төсөөл явуулж ирсэн. Амра улмаар тийчэр финалтад Дакатод финалд ядагчсан бол энэ жил өөрөө дэлхийн финалд байгаа. Том зоригтой ирсэн. Өөрөө ямар төвшөнд байгааг мэдэрсэн хүн гэдэг бас өөр байгаа гэдэг харуулж байна дэлхийн финалд байгаа. Нэгдсээр бол Болбаатыг бол дэлхийн финалд бол гайхаад байгаа юм байхгүй арга байхгүй. Ямар төвшөнд байгаа гэдгийг мэдэрсэн хүн бол ийм л байх юм байна. Угсгаад баруун суудаа дайрхсан өгөхгүй байна аа Мудранов. Дахиад баруун суудаа дайрхсан. Зөрөө тэр хутгаа хөмрөө дохоо ирнэ Мудранов бас. Үрээ ирнэ. Бас хурцтай зэрэгтэй залуу шүү дээ Бистан Мудранов. Сайн цугаа халуулсан. Россия гэдэг чимээ трактор аренад сонсогдож байна. Ардын багш хавь тамирчин бол юм байна. За хоёул ингэ торглоо. Тэмээт энэ бол зүгээрсэн торгуул. Энэ бол зүгээрсэн торгуул. Тэгэхээр хийнийг мэдрээд мэдэрсэн барилдаан дээр торгочлоо. За Монголын жүдөө хөлбөмбөний ерөнхийлөгч Хатмагийн Батлаг ерөнхий наримч дараа Машотын бүхэт нар сандар да баяя ямар мундаг сойнагав э ганган техник байла хараа гаргаад мудраан зүрүүлээд яг толгойн дээр дээ шидэд хэрэгсэн яа гоё чүрдээ гоё хамгаалаа ямар гоё нэг кантунас нэг кантунас гэж боддоо энэ бол бүмөрчгийн бүхэн хийдэг ажил шүү дээ и тэр баруун суудаад ороод ирэхэд зүрүүлээ тэр дотор итээ дутуутсан сая мудраан уу Яй. Майхта үрдээ. Тэгэхээр Мудранов тултаад бие шийдэв. Сүүлийн жилүүдэд ерөнхийдөө бөмбөрцгийн бүхчүүд манай амраач сайн шийддэг бие. Такатод сайн шийддэг. Гастиан ч ерөн сайн шийддэг бие. Мудранов яаж сайн бие шийдэж байна? Яамны хунжаага газар штэ саяуд бол. Бараг Японоор ууно. Японо бэкэд базаргаар хунжаага газар. Төө. Хүн нэрээ мэрэгжлийн жулооч гэдэг бол ийм л байх юм байна. Энэ бол ерөөсөд мэрэгжлийн жулооч ч шүү дээ. Дахиа баруун суудаа дайрсан. За, хэнцүүдээ сийхэн натгаад. За, хоёр дахь удаагаар таарч энэ. Би өөр үнхээр санахгүй. 10 онд
чиндаа бод одоо дөрөв жилийн өмнө чиндаагийн грампид манай Болгоотор Мудрана ялж байсан. Түрүүлээд ингэ атгамаар байна. Түрүүлээд атгамаар байна. Нутгийн бүхтөө барьж шүү дээ. Морто шидсэн хариуд нь зүрүүлээд мушигсан үлдгээ хажваа. Ой үлдгээ. Ватар биш баг юко байна. Сайн юко байх ёстой. Сайн ди. Гүл тавиад дутуудууд нь зүрүүлээ мушиглаа шүү дээ. Хүүе. Ийм дүүр гэж юу байт юм бэ? Одоо хар. Тэгээ мордо шидэг гүл зүрүүлээ мушигсан. Яг ойлоод. Хүүе. Та батарга болто юко өгчтөө та нар. Оо ёо ёо ёо. Энэ оны Парисын Грандстанд Амиран Бапинашуудыг финалдэр яг ингээд дутуу араар мордохын гүд манаа мэдэрч хамгаалаа зүрх юм өшгсөн чи Бапинашууд идэш харцсан. Яг тэр байрлал санаанд орж ийн. 51 секунд ажиллаад байл гэдэг нь Монголын сэлжүүлэгч. Аа яа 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 яа. За ди ураатг ураатг. Наса надад удаац битсээ я итэнгүүдэн зүрүүл өшгөлж ин. Я маягтай урдан байш бас ямар амар хурцтай байна хоёла. Бара нэг секунд хөрвөөгүй юу. Дөөди асуулт ярилж штэ итэнгүүдэн зүрүүл итүүлүүд гаргаж ирэнгүүдээ зүрүүлээд хавирж ин мудраан амсаа. Амар хурцтай байна. Хади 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 хади. Хуцаа ягач бай 25 секунд. Газгад оргуулийн асуудал байна. За шидэ анхаар шидэ анхаар. Аба араар мордо байгаа. Яа. Хойлоод ажиллаж байна. Гүн дөрөлтөн болж байна. Дэлхийн финал. Хай. Сяарун 2 секундын барилдаа атга атга зүгээр зуур. Зуур шүү зуур. Аба иргсэн. Яа гарт иргсэн гарт иргээд дутуудсан. 5 секундын барилдаа зүгээр зуур. Зүгээр атгах шүү. Аба зүрүүлээ өөр мушгсаа цаг дуусч байна. Цаг дуусч байна. 1 секунд, 1 секунд. Тийм ээ, тим. Чи шүүхтэй нь ядлаа. Яа. За түрүүний базарын юко тооцох юм бол хангалттай ялсан. Хангалттай ядлаа. Шүүхтэй нь ялдлаа. Дэлхийн авраг боллоо. Монголоос жүдоогийн төрлөөр 3 дахь дэлхийн авраг төрлөө 2000 он Цагаан Баатар 2013 онд уран цэцэг 2014 онд Гамбатын Болдоотер гэж Эрдэнэтийн хаан гардын булган дутгийн хүү дэлхийн авраг болж байна. Зорсондөө үрд ирхэн зорсондөө үрдэм байна. Чи үнэхээр ирхүү юм аа. Би дэлхийн авраг болно гэж хэлээд явсан. Яг тэрэндээ үрдээ. Фантастик байлаа. Өнөөдөр чиний өдөр байлаа. Чамайг зогсоохон байсангүй юу тэтэн бүгдийг нь яллаа. Яа. Монгол бүхийн орон гэдгийг Орос бүхийн орон гэхдээ Оросын нутаг дээр нь шүүгчтэй нь яллаа. Хоёр бүхийн орны тулаан. За цаана явж байгаа трактор аренад явж байгаа. Аяыг сонсож байгаа хаа тавхан. Орсын 143 сая ард түмнийг дугаа олгож чадлаа шүү дээ. Орсын 143 сая ард түмнийг 3 сая монголчууд өнөөдөр дугаа олгож чадлаа. За энэ дэр түрүүний тэр гарт хэрэгийг харуулж байна. Итээд гарт хэрэгсэн мудраа нуу. Хоёрдугаар яллаа. Бистан мудраа нуу 4 жилийн дараа уулзаад дахиад яллаа. Энэ чинь дэлхийн наадам, бөмбөрцгийн наадам шүү дээ. Жилд ганц болдог. Орон орны аврагууд ирдэг. Сул өрсөлдөгч байхгүй нь доотлон дорон орны аврагууд ирж байгаа ийм наадам түрүүний тэр нэг ингрийн нэг канцүний барьснаас үүрч байгаа. Яа үнэхээр энэ бол бөмбөрцгийн бүхий хийдэг ажил. Энэ бол маягтай техник. Йой. Өнөөдөр монголчуудын өдөр байж чадлаа. Алтан соёмбит далбаа маань Оросын тэнгэр Челябинскийн тэнгэрт мандаж төрийн дуудлал маань ишгэлг болж байна. Оросын 143 сая ард түмэн өнөөдөр Монгол